аймгийн бүр сум нь 2900 орчим иргэн байнга оршин суудаг. Нутгийн иргэдийн 90 орчим хувь нь мал аж ахуй эрхэлдэг. Малчтын үед тэтгэвэр тогтоолох, олон жил нийгмийн даатгал төлсөн иргэд зөрүүтэй байгаа асуудалд анхаарал хандуулах шаардлагатайг уулс төлтийн үеэр хэлж байна. Мөн сум орон нутгад ажилгүй залуус их байгаатай холбоотой ахуйн архитлалт нэмэгдэжээ. Цар тахлаас хойш орон нутгад имийн дасалдал их, зах зээлд худалдаалагдж байгаа имийн чанар муутсан зэрэг тулгымцсан асуудал байгааг хүндсэн юм а. Тэтгэврийн зэрэг чин зэрэг дарга их хурл дээр хилжил байсан. Та нар улам л ихсгээд байж тээ. 800 төгрөгийн цалинтай тэтгэвртэй хүн 920 болж байгаа 15% нөхөр. 450 төгрөгтэй 550 болж байгаа ш. 450-ийг 70 хэдэн төгрөг нэмж байгаа. Инхээр улам л зөрөөг нэмэгдээд байгаа. Энийний зөрөөг ер нь арилгах нь үгүй юу? Одоо суманд ирж байгаа юм зэм чинь бол одоо ханаас яналт байдг юм уу? Тэгэл маш их өндрөнтэй л ирж байгаа юм. Хүрлцээ тэгэ болон юм уу? Тийм л байгаа юм. Арилт их баг тал руу орчлоо. Залуучаад. Ер нь одоо ясрагч өгсөд одоо үзөө нэг юм нэг боловсолж гараа жоохон юу байна уу? Ер нь тэгээ эмийн нэрийг ч мэдхэн байсан. Дээрийн битүүдээ ууж идчихсэн юм бол нэрийг нь мэддэг байсан. Одооний нэр мэдэхгүй тэгээ эмийн үн нь бол өндөр. Тойрог сонгогдсон гишүүд сум орон нутгийн иргэдийн санал бодлыг сонсч зарим шийдвэрлэх боломжтой асуудлыг уулзалтын үеэр хэлж байлаа. Тухайлбал эмийн чанар аюулгүй байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах шаардлагатайгоо гишүүд хэлсэн. Мөн ноол руу нь буурсан асуудлыг олон иргэд хөндөж байгаад хариулт өгсөн юм а. Ийм эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд өөрчлөлт оруулахар их хурдаар бол ажиллаж байгаа. Ажлын хэсэгт нь миний бий ороод бол ажиллаж байгаа. Энэ одоо хууль дээр бид нар энэ эмийн үнийн хяналтыг яаж одоо тогтоох уу? Эми үүнийг хэрхэн яаж тооцож байх вэ гэдэг чиглэлээр хууль эрх зүйн орчингийн бүрдүүлэх гэсэн юм чиглэлээр л ажиллаж байгаа. За хоёрдугаар түрүү Гамболт гишүү хэлсэн улсын хурлын 19 гишүү санаачлаад энэ эмийн үнэтэй холбоотой, эмийн хэрэглээтэй холбоотой, борлуулалттай холбоотой асуудал дээр хян шалгах төр хороодо байгуулад ажиллахаар гишүүд санаачлаад их хурлын тогтоол боловсруулад ажиллаж байгаа. Энэ хүрээнд бас энэ эмийн үнэтэй холбоотой асуудал, худалдан борлуулалттай холбоотой асуудал нэгэн бас зэгсэлгэтгэл үү гэж бодож байна. Хятад одоо энэ ноолуурын үйлдвэрүүд нь хөл хорионд орсонтой холбогдуулаад тэгээд хоёрдугаарт одоо манай өнгөрсөн жил авсан ноолууруудаа энэ ковидтэй холбоотой урагш нь гаргаж чадаагүй байгаа гэд хэд хэдэн шалтгааны үүднээс жахан унсан юм байна. Тэгээд бид нар сая бас хөдөө аж ахуй яам ноолуур авж байгаа аж ахуй нэгжүүдтэй ярьсан. Дэлхийн зах зээл дээр өнөөс огт үн нунаагүй. Тийм учраас энэ бол зүгээр төр зүрийн одоо зохиомол уналтаал гэж хэлж. Иргэдтэй хийх уулзалт өнөөдөр бүрд сумаас эхэлсэн. Үүний дараа Баян өндөр, Арваа хээр зэрэг 10 гаруй сумдад их хурлын гишүүд ажиллаж иргэдийн санал бодлыг сонсох юм а. Нэг л одоо үнсэлгээ нэг шүүхчийн дотоод хөдөлгөөн